За сайн байцгаана уу бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Тойдгийн альбиасны дийлэр таа бүгд компани өнөөдөр өдрийн ээлж лайв эхэлж байна. За өнөөдрийнхөө лайваар бид бүхэн та бүхэндээ одоо цахиалах боломжтой автомашинуудын тухай замун дээрээс нь LC300-ийн за VX дизель загвар болон за LC300-ийн ZX гэсэн загваруудыг нэлээд дэлгэрэнгүй танилцуулъя. За мөн түүнээс гадна Prado 150-ийн шинэ хөдөлгөөр буюу 4.0-тай хөдөлгөөртэй за манай дээр одоо дүнгийн анх удаа ирчихсэн байгаа загвараа бас танилцуулъя гэж бодож байна. Тэгээд мөн дээрээс нь эдгээр автомашинууд танилцуулах гэж байгаа автомашинууд маань бүгд захиалгаар ирэх учраас та бүхэн лайва үзэж сонирхоод сонгоо захиалах боломжтой. Мөн түүнээс гадна хүсэх юм бол ирээд мөн харилцагч нар нь хүлээж авахаас өмнө үзэж сонирхох бүрэн боломжтой байгаа шүү. За өнөөдрийн хувьд бол манай автомашин борлуулалтын алд маань өглөө 9-21 цагийн хооронд ажиллах учраас амралтын өдөр учраас та бүхэн цаг цаваа зохицуулаад хүрээд ирээрээ. За мөн түүнээс гадна манай дээр засвар үйлчилгээний төв дугуйн борлуулалтын алд маань өглөө 9-18 цагийн хооронд ажиллаж байгаа. Тэгэхээр та автомашин дээрээ одоо засвар үйлчилгээг авахж байгаа бол засварын төв дээр хандаад ирэх боломжтой. За мөн дээрээс нь сэлбгүүд бол Toyota-гийн альбиасны сэлбгүүдийг бас борлуулдаг байгаа. За мөн түүнээс гадна дугуйн борлуулалтын дээр бол Bridgestone-ийн зөвлөлийн дугуйнууд ол ирсэн байна. За асууж тодруулах зүйл байх юм бол мөн комент хэсэгт бичээд яваарай. 76-гийн цахиалхаа төлбөрийг яаж авч байна вэ? Хэдэн хувиар вэ гэсэн юм байна. За яг одоогийн байдлаар бол 76 манай дээр 5-р сар хүртэлх бүх цахиалх нь дүүрчсэн байгаа. За 6-р сарын цахиалга энэ 3-р сарын дундуур тодорхой болохоор байна. Тэгэхээр та 76 захиалгач байгаа бол яг энэ гарч хин дээр байгаа дугаар руу холбогдоод мэдээлэл авах бүрэн боломжтой. За төлбөрийн хувьд бол манай 100% төлбөр төлөөд захиалганд хамруулдаг байгаа. За 76 дизель low, high, medium гэсэн тоногтой бензин болон дизель хөдөлгөөртэй манай дээр ирдэг байгаа. Тэгэхээр та үнийн дүнгээс нь шалтгаалаад 100% төлбөрөөр төлөөд ингээд захиалганд орох бүрэн боломжтой байгаа шүү. Үнийн дүн 113 саяас 143 сая хооронд борлуулагдахаар байгаа. Сайн уу? 43 гэж авчихсан. Оо за баярлаа. За би сая үнийн одоо дахиад хилээд өгөхөө. За 70-ийн үед бол 76 маань 113 саяас 130 саяын хооронд байдаг байгаа. За загвар бүрээс шалтгаалаад үнийн дүн өөрөөр байдаг. Тэгэхээр сөвс хот маань болохоор аль загварын сонирч байгаагаа та миний дугаарлуу мессежээр үлдээчихэж болно. Би лайвын дараа танилцуу мэдээл хүргэж болно. 95.1555555 гэсэн дугаар байгаа шүү. За өөр ингээд асууж тодруулах зүйл байх юм бол та бүхэн комент хэсэгт бичээд одоо дэлгэрэнгүй мэдээлүүдээ авах боломжтой байна. За өнөөдрийн байдлаар бол манай шоурумд маань байгаа эдгээр автомашинууд маань бүгдээрээ захиалганд ороод 100% төлбөрийн төлөгдчихсэн байгаа автомашинууд. За эдгээр машинууд дээр бол та бүхэн одоо загвараа үзэж сонирхож байгаа захиалахаар болох юм бол захиалахаар байвал төчмөрөөга дугаарууд руу холбогдноо. Ацнууд хизээ тодорхой вэ гэсэн мэн. За манай маркетингийнх нь л пост оруулаад тодруулах байх та би яг сайн хэлж мэдэхгүй л байна. Нийт хөдөр танд адснууд хэдийгээр тодорхой юм хэлээд өгье. За баярлалаа. За яг өнөөдрийн байдлаар бол эдгээр автомашинуудыг даваа гар гэхэд бол харилцагчнаар бүгд хүлээгээд авчих байх. За үүнээс нь өмнө бид бүхэн та бүхэнд бас загруудаа ингээд танилцуулаад явъя гэж бодож байна. За эхний ээлж нь бол Prado 150 танилцуулъя. Энэ Prado 150 маань нэлээд онцлогтой загвар байгаа. Учир нь юувэ гэхээр манай дээр өмнө нь бол Prado 150 2700 хөдөлгөөртэй бензин, за 2800 single turbo-тэй дизель гэсэн загварууд ирдэг байсан. За ирдэг. За тэр тусмаа 2700 бол 131 сая төгрөний үнэтэй medium загвар болон 164 сая 700 мянган төгрөний үнэтэй хай загвар ирдэг. За дизель дээр бол 174 сая 600 мянган төгрөний үнэтэй
А мөн VX дизел загвар ирдгээ. За яг энэ Prada мөнхөр Black Package гэж явж байгаа. Хөдөлгөөрийн үед нөгөө 4-налтай хөдөлгөөртэй гэдгээрээ давуу талтай загвар байна. За үндсэндээ бол VX тоникттай загвар маш хүчрэх хөдөлгөөртэй болоод ирж байгаа. 184 сая 500 мянган төгрөний үнэтэй. За хүмүүсийн маш их сонирхдаг ийм загвар байгаа. За энэ загварын маань бусдаас ялгагдж байгаа онцлогууд бас юу байна гэдгийг нь та бүхэнд нэлээд дэлгэрэнгүй танилцуулъя гэж бодож байна. За эхлээд копотигийн сөхөөд нөгөө 40 хөдөлгөөрийн та бүхэнд харуулъя. За 40 хөдөлгөөр маань одоо ILS 200-ийн V6 хөдөлгөөр дээр байдаг. За мөн дээрэс нь одоо ILS 300-ийн одоо GXR бензин V6 хөдөлгөөрүүд дээр тус тус байдаг ийм хөдөлгөөр байгаа. За энэ дээр харагдчихээн. За та бүхэн арж байгаа болвол за ингэч. За энэ дээр би яг нэршлийн ингээд тодхон харуулъя да. Яг энэ харагдаж байгаа те 1GR гэдэг V6 3956 бензин хөдөлгөөр байгаа. За Prado-гийн хувьд бол маш хүчрэхэг ийм одоо хөдөлгөөр болоод ирж байна. Prado дээр хамгийн их цогтой хурд хүчтэй ийм болоод ирдэг ийм хөдөлгөөр байна. За ерөөсөө л 200-ийн V6, 300-ийн мөн GXR V6 хөдөлгөөрүүд дээр байдаг. За далсэрүүд дээр байдаг. Маш одоо удаан хугацаанд ашиглагдчих байгаа Toyota Corolla дээр бол ашиглагдчих байгаа ийм олон жилийн туршид та ямар ч эвдрэл гимтэл багтай гэдгээр одоо тав талтай байдаг энэ хөдөлгөөр Prado 150 дээр маань хүрээд ирсэн байгаа. За 184 сая 500 мянган төгрөний үнэтэй. За ер нь бол Prado-гийн хамгийн тулсан опшнтэй загвар гэж та бүхэн ойлгож байна. За ийм хөдөлгөөр байна. За энэс гадна бас харуулхад бол хөдөлгөөрийн нэршил за аль ч автомашин дээр Toyota-гийн те манай дээр борлуулдаг аль ч автомашин дээр та бүхэн хөдөлгөөрийнхээ нэршлийг за энэ дээр харагдчихэ. 1GR V гэж ад энэ маань 3956 хөдөлгөөр ахгүй. За ингээд хаал жолоочийн хаалганы хавцсны хэсэг дээр бол хөдөлгөөрийн нэршил ингээ харагдчихэд эг. За автомашины өнгөний код энд байжээдэг. За мөн дээрэс нь энд ингээд дугуй нь бас ямар хитэй байхыг нь дугуйны арцмарууд ингээ тус тус хаалганыхаа жолоочийн хаалганы хавцсны хэсэгт ингээ байрлсан байдаг. За ерөнхий автомашины мэдээлэлд байдаг аа гэж та бүхэн ойлгож байна. За энэ дээр 1GR хөдөлгөөр маань байж байна. За энэ загвар бол нэлээ олон хит хитэн онцлогтой одоо ийм одоо загвар байгаа хүмсгүй аяг үзмээр байна гэсэн мэд хуруугаараа заагаал үзэлж ин да ганцаараа хийж байгаа учраас бас зарим нэг зүйлэд энэ зааж өгөхгүй бол болохгүй маа. За гадна загвар дээр хит хитэн бас өөрчлөлтүүд ороод ирсэн байлээ. Харах юм бол мэдээж их гэрэл маань ийм хол ойргүй ийм линзэн тусгалтай харцаартай их гэрэлтэй. За мөн түүнээс гадна энэ никел оруулга бол ерөнхийдөө одоо Prado 150-ийн за медиум загварууд дээр болон хай загварууд дээр одоо ийм цайвар никел оруулгатай байдаг болвол за яг энэ Black package дээр маань дотор суудл никел оруулгууд зэрэг нь бүгдээрээ юм гой хар никел хромцсон буттай болоод ирдэг бай юу никелтэй болж байна. Хэдэн онтой вэ гэсэн мэн. За оны хувьд бол 2022 оны үйлдвэрлэлтийн автомашин байгаа. За яг энэ загвар дээр бол та бүхэн 6 дугаар сар дээр ирэх автомашин дээр захиалах боломжтой. За Black package гэж нэрлэж байгаа одоо онцлогуд нь бол гадна одоо энэ никелүүд бол гоёлын хромцсон болоод ирж байна. За мөн дээрэс нь одоо энэ манангийн гэрлийн энэ никелүүд болохоор одоо манангийн гэрэл маань мөн ийм хар бүтэцтэй болоод ирдэг. За их гэрэл шүршигч бол байж байна. Урталтаа дөрвөн булангийн заамдэрэгчтэй болоод ирдэг. За урд тал хэсгээс бол ийм. За хажуугийн хэсгээс обо дугуйн дээрээс гоё өрчлөлт ороод ирдэг байгаа. Я обод манас юм гоёлын бутагтай хара буттай болж ирнэ. За дугууны обод дугууны хэмжээ маань 265 60 18 гээд 18 инчийн ободтай. За ободны нүх бол 6 болсон байгаа. За ер нь бол одоо 300-ийн бас ободны нүх маань юм 6 болоод ирсэн.
Ийм байж байна. Обод маань. За гişүүрийн хувьд бол их бинээсээ ингээд ороод ирсэн гişүүртэй болж ирнэ. За энэ автомашин бол яг Prado дээр хамгийн өндөр тоногтой гэж та бүхэн ойлгож болохоор байна. Одоо ерөөсөө бэлэн Prado байхгүй, та 6 сард ирэх автомашин дээр цайлга өгөх боломжтой. За мөн дээрэс нь за яг дизель хөдөлгүүртэй нөө 2800 single turbo-той Prado дээр 5 дугаар сард ирэхдээ бор шаргал өнгөтэй хар судалтай бас захиалж болохоор байна. Тэгэхээр очоор дойр сүрэн маань яг энэ загварыг сонирхж байгаа бол та лайвын дараа гарч хүн дээрээ дугаарлуу залгаад цахиалгатай холбоотой дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За үргэлжлүүлээд одоо яг танилцуулж байгаа Prado 150 маань 4.0-той хөдөлгүүртэй юм Prado байгаа. Black package гэдэг хар судалтай юм загвар. Үйл дүрээс борооны халттай болоод ирнэ. За хад энд борлуулалтын менежерүүд байгаа та очоод олзар. За 2 дугаар игнийн цонх маань үйлдвэрийн бууралттай шилтэй. За 1 дугаар игнийн цонхн дээр бол манайх Америкийн 3M брендийн цонхны хар альсыг бол наачсан байгаа. За харах юм бол энэ дээр VX тоногтой. За энэ дээр бол нөгөө нэг никел хар тоног маань харагдаж байна. За тэшний хаалга бол хоёр янзаар нэгдэж байгаа. За энэ дээр харах юм бол кноф борн одоо жижиг зүйл ачхаар л та бүхэн ингээд цонхын нэчж болно. За мөн одоо томоор нас нэх боломжтой. За ийм томоор хаалганы хавц маань нэгдэж байгааг та бүхэн харж байгаа. За ийм томоор нэгдсэн тохиолдолд энэ дээрээ бас одоо савхаас сэргийлсэн түгжээнүүд байгааг та бүхэн харж байна. За ийм түгжээтэй болоод ирдгээ. За 3 дугаар энэний суудлал бол Prado 150 дээр дандаа ийм одоо хөвтэй ийм суудл хоёр суудл ирдэг. За black package дээр маань ийм давхар тэшний хэсгийг хаалттай болоод ирсэн. Дандаа ийм хар суудлтай, хар суудлаад агаад дээдлийн дээвэр маань бол илүү цайвар одоо дээвэртэй болоод ирснээрээ илүү бас одоо салон маань гэрэлтэй болоод ирж байгаа. За 3 дугаар игнийн суудл бол механик суудлын тохиргоотой болоод ирнэ. За 3 дугаар игнийн дээр одоо энэ галын хор за зорчигч нарын тохоо амбагч зэрэг бол харагдаж байна. За энэ загвар дээр явах хэдэн гээд мөн нэг том давуу тал байгаа нь KDSS системтэй болоод ирсэн. За KDSS системийн тухай ярихад бол нөгөө дөрөв дугуй гүрэлжийн газар руу жижээдэг. За автомашины тэнцвэрт байдлыг хамгийн өндөр түвшинд хангадаг ийм систем байгаа. За багы тэнд л харагдчих шиг байна. За ийм системтэй болоод ирснээрээ давуу талтай. За дотор тоногуд бол нилээдгүй нэмэгцэн 360 камертай KDS системтэй crawl controlтай гих мэт нилийн олон тоног нэмэгцэн байгаа. За хэдүүлээс дотор суудл руу хараад ороод тоногуудыг нас харъя. За суудл дээр ярихад салаа маань хар салаантай, хаалганы хавцс маань бол ийм хар болоод ирнэ. За тий арьсаа одоо хавцстай байгаа. За бүх суудлууд бол арьсан. За сүлийн үед бол хүмүүс одоо хар салон болон хөрөн салоныг нэлээд одоо сонгож худалдаа авалт хийдэг болсон. Арч цэвэрлэхэд амархан. За ер нь бол одоо их бохирдохгүй гэдгээрээ давуу талтай гэж сонглог болсон байна. За суудл маань ийм гоё хар арсан судалтай. За ер нь бол тойотгийн автомашинуудын ихэнх нь бол арсан судалтай байхаар судлын тохиргоо ийм автомат болоод ирдэг. За даван судалтай байвал судлын тохиргооны механик болоод ирдэг байна. За хар салонтой учраас энэ шалгаа хэсгүүд маань ч гэсэндээ ийм хар хевсэнцрэн болоод ирж байгаа. За дээвэр бол саарал дээвэртэй учраас салон маань илүү цайвар хэрэгэлсэн болоод ирж байна. За хэдүүлээ дотор салон дээр юу юу нэмэгдсэн зэргийг бол харъя. За ер нь л их тоног өндөртэй болоод ирсэн. Prado-ийн ер нь хамгийн өндөр тоногтой гэж та бүхэн ойлгож байна. За салоны агаржуулт хэсгүүд бол тэр жигтэй юм никел хүрээнүүдтэй болоод ирж байгаа. Хинас самбар бол электрон байна. За электрон самбар дээрээс нөгөө шатхуун зарцуулалтын мэдээлэлээ за ингээд автомашин дээрх мэдээлэлүүд хараавчих боломжтой байна. За жолооны хурд нь ингээ ерөнхийдөө арсан. За энэ дээдлийнх нь хэсэг дээрээс юм дүүбө оруулга хараад ирдэг юм байна. 4.0-той Prado дээр. За өмнө нь бол Prado-гийн нөгөө нэг тохиргоонууд нь яг энэ
Шчакны энэ хавьд байдаг гэсэн бол энэ маань илүү дээшээ болоод ирсэн харагдаж байна. За хөгжим бол Android үйлдвэрийн системийн хөгжимтэй. За тэгээ Miracast зэрэг аппликейшнуудыг бол дэмжиж ажилладаг ийм Android үйлдвэрийн системийн хөгжимтэй. За 360 камер нэмэгцээ. За 40 Prado маань одоо ийм 360 камертай гэдгээр бас давуу талтай болоод ирж байна. За 360 камер байгаа. Энэ маань бол логны доотлолт болон одоо энэ хоёр цонхны доор тэш нисгэд зэрэг байрлсан байж байгаа. 150 цахиалгын үн хідвээ. За яг энэ цаг үр маань бол 184 сая 500 мянган төгрөний үнэтэй байгаа. Цахиалгын дээр болохоор та яг энэ дүнгээ бүтнээр нь төлөө 6 дараа сард ирэх автомашин дээр цахиалганд орох бүрэн боломжтой байна. За өнөөдөр бол амралтын өдөр хідээч хүмүүс маань харилцагч нар автомашинаа хүлээгээд авахаас өмнө яг ингээд боддоор бас үзэхээр нилээдгүй ирж байна. За мөн түүнээс гадна та бүхэн одоо ирж амжихгүй хүмүүс маань ах юм бол лайв та хамт байгаад за бид бүхэн лайва хадгалчин түүний дараа нөхөд үзчих бас бүрэн боломжтой. Мөн түүнээс гадна одоо яг энэ лайв үзэж байгаа хүмүүс маань байх юм бол коммент хэсгээр асууж тодруулах зүйл байвал асуугаа тавьчих боломжтой байна. За жолооны хурдны хэсгээр юу байна вэ гэхээр энэ дээр нөгөө нэг их гэрэл шүршигч байж байна. За энэ их гэрэл шүршигч маань их гэрлээ ингээ асаацсан үедээ бол ажиллана. За тэгээд хол дээрээ тавиад ингээ их гэрлээ асаачаад одоо их гэрлээ шүршээд цэвэрлчих бол бүрэн боломжтой. За тольны бас удирдах хэсэг харагдаж байна. За энэ дээр нөгөө жолооны хурд маань маусн одоо удирдлагтай болоод ирсэн байгаа. За ингээд та өөрийнхөө жолооны хурдыг өөртөө тохируулаад ингээ алимэн удирдлагтай гэж ойлгож болохоор байна. За эндээс мөн одоо хурд байрч бол харагдаж байна те. За хоол хөдөө замд бол хамгийн их тохиромжтой байдаг зүйл мань хурд байрчээдээ. Жолоочи одоо хөлийг илүү амраах зорилттой гэж та бүхэн ойлгож байна. За ер нь бол 80 км цагийн урд дээр ч юм уу те хурдаа төвчээд ингээ шулуун замдаа жолооч мань ядралгүй явах бүрэн боломжтой cruise control систем харагдаж байна. За ийшлээд бол энд их гой гой юмнууд байна. За мас боё хүндрүүлэгч байна. За ингийн үедээ бол H4 хөнгөн аран дээрээ за одоо ямар нэг парта зам тулахар бол одоо L4 лүгээ та бүхэн шилжүүлж одоо ашиглах нь байна. За Apple Map маань болохоор 300 хамгийн хурдан хизээ ирэх вэ гэсэн мэн сайн байна уу? Танд амралт өдрийн мэнд хүргье. За 300-ийн хувьд бол манайх GXR V6 загвар дээр л огт цахиалга авахгүй байгаа. Хамгийн боломжтой хурдан ирэх загвар бол та VX дизель загварыг цахиалж болно. Мөн ZX загварыг бас цахиалж болно. Манайх 8 дугаар сар дээр тус тус 5-5 ширхэг цахиалга авч байгаа. Тэгэхээр энэ цахиалган дээр та төлбөрөө төлснөөрөө ингээд 8 сар ирэх 10 шиний одоо чигсаалтанд бол орж болно. Тэгээд хамгийн наандаа бол 8 сар гэж байгаа. За модгүй нийлүүлэгчээс бас машины тоо хэмжээ арай ахиу байвал ганц нэг сараараас урагшлах боломж гарах магадлалтай байгаа шүү. Тэгэхээр та лайвын дараа гарчин дээр аваад дугаарлуу залгаад ингээд захиалга өгөх боломжтой. За энэ дээр нөгөө crawl control систем харагдаж байна. За энэ мань л нөгөө мөлхөх систем та автомашин бол жолооч уур чадвар шаардахгүйгээр элстэй хайрхтай шавартай гих мэт одоо зөвсүүд дээр одоо партатай зам дээр жолооч уур чадвар шаардлагүй crawl control систем бол ажиллах нь байна. За мөн одоо secondary star буюу одоо хүнд араанаас хөдөлгдмэй та хойно магадгүй одоо нэгэн хүнд ачаа тийш зөвсүүд дээр бол нэг ашиглаж болохоор байна. За мөн түүнээс гадна одоо энэ загвар маань Kid SST гэдгээрээ мөн давуу талтай болж байгаа. За энд нөгөө Prado 150 дээр дандаа нэг юм үсний савшиг юм тавталтаж ирдэг. За энэ дээр экосистем, за мөн одоо normal sport гэсэн системүүд байна. За энэ бол 40-алтай дээр sport болох гоё ажиллана гэж хэлээд байгаа. За хүчтэй үлгүртэй учраас та магадгүй шулуун замд хурд ихэр бол sport дээр л нэлээн гоё урт хүчийг бол энэ автомашин маань мэдрүүлнэ. За энэ дэр нөгөө USB холболт байна. За мөн дээрэс нь 2.120 ватын цахилгааны их үсүр байна. За смарт л хүртээ. За ер нь бол одоо 2700 бензин FX загварууд дээр бол өмнө ингийн комдактерн л хүртээ ирдэг гэсэн бол одоо ингээ смарт л хүртээ болсон байгаа. За мөн түүнээс гадна энэ дэр нөгөө кул бокс бас нэмэгдсэн 4 шиг бас ус ундаа
дээшээ 2-ыг 1 хэмээн 8 шиг бол усунда багтчихаар юм кул бокстой. Кул боксны дээдлэн ч гэсэндэ арсан байна. Ерөөсөө л юм арсан судалтай. За мөн дээрэс нь энэ дээр нөгөө гэлбаны эсрэг систем байна. Шүнийн замд олжолооч хамгийн эрсдэлтэй зам байдаг. Энэ дээр бол хойноос хол дээрээ тавьсан автомашин. Одоо ирэх юм бол гэлбаны эсрэг систем ажиллаад одоо жолоочиг ол илүү аюулгүй. Нүд гэлбхаас нь сэргийлдэг байна. За мөн дээрээ нэлхий буюу люк маань бол энд харагдчих байна. За энэ завьд дээр болохоор 2 дугаар иймийн судал бас халахар байгаа. За мөн одоо 1 дугаар иймийн судал давхар хөрж байгаа. За судал хөргүүрийг ажилуулсан тохиолдолд ер нь бол кондишн систем маань давхар ажиллах учраас та бүхэн одоо кул бокс ч юм уу те бас ажилуулж байгаа үед давхар ажиллах учраас кондишн ажиллаад байвал суудлын хүргүүр болон кул бокс шалгаж үзэхэд бол гэмгүй байдаг. За энэ дээр бол 2 дугаар иймэн дээр за юм дижитал маягийн сууд тохиргоонууд бол харагдж байна. Хай болон лог түвшинд одоо суудлууд маань халах нь байна. За тус тустай хална. 1-2 суудл хоёулаа тус тустай хална. За энэ кондишн систем мөн за 12 ватын цахилгааны их усрууд тус тус одоо байж байна. За ингээд уг завхур маань манай дээр 184 сая 500 мянган төгрөгөөр борлуулагдахаар байна. За одоо цахиалах боломжтой сарын хувьд бол 6 дугаар сар дээр та бүхэн одоо яг энэ завхур дээр 100% төлөө цахиалганд орох боломжтой. За нөгөө 200 болон 300-ийн V6 хөдөлгүүр дээр байдаг 160 буюу 40-той хөдөлгүүртэй Prado энэ дээр байна. За 160 V за мөн 3956 гэсэн хөдөлгүүртэй. За Prado манай дээрээс өнөөдөр эхний ээлжнийх нь тэ эзэндээ хүрэх гээд ирсэн байж гэн. За яг энэ заврыг та бүхэн сонирч авах юм бол за лайв авахраж үзэж болохоор энэ мөн дээрээс нь ирж үзэ сонирхоо захиалах боломжтой. За энэ загварын хувьд бол зөвхөн black package буюу нөгөө хар судалтай ирдэг. За энэ загварын нэг онцлог нь одоо никлүүд бол бүгдээрээ хар голийн никлтэй болж ирнэ. За мөн дээрс нь обуудуунаас юм 18 инчийн голийн хар обуутай дотор суудлынас юм хар судалтай гэдгээрээ давуу талтай юм автомашин байгаа. Ерөнхийдөө бол яг энэ Prado 150 дээр та бүхэн за бензин V6 одоо 4000 хөдөлгөөртэй яг энэ загварыг бол 6 дугаар сар захиалах боломжтой байна. За мөн дизель 2800 сингл турботой загварыг 174 сая 600 мянган төгрөгөөр 5 дугаар сартаас бор шаргалтыг захиалах боломжтой байгаа. За 2700-тай медиум болон хай тоногтой бензин бензин Prado V6 бол яг захиалга бас нэлээ цөөхөн авахтахаар байгаа. За яг энэ загварыг сонирч байгаа хүмүүс маань ата гарчин дээр байгаа дугаар өдрөд залхаа цахиалгаа тодорхой болгоорой. За Айбл Менэп байна. Баярлалаа гэсэн мэн. За танд бас баярлалаа. Өөр асууж тодруулах зүйл байх юм бол комент хэсэгт бичээрэй. За яг одоо өнгөний хувьд бол энэ маань хар хөх өнгөтэй гэж явна. За ерөнхийдөө хүмүүс ихэвчлэн 300 болон 200-тай бас Prado-гийн өнгийг харьцуулдаг. За өнгөний код бол арай өөр байдаг. Хар хөх, бор шаргал, хар саарал, сүвдэн цагаан, оцтой хар гих мэт ерөөсөн өнгөний сонголтууд байгаа. Эдгээр өнгөнүүдээс бол та бүхэн сонгоод захиалгах боломжтой байдаг. За энэ загвар бол 6 дугаар сард захиалгах боломжтой байна. За хэдүүлээ ирэх 8 дугаар сард захиалгах боломжтой. Эсвэл 300-ийн VX дизель болон за ZX загваруудтай танилцъя тийм ээ. За энэ загварын хувьд бол LC300-ийн VX дизель загвар байгаа. За дизель загварын хувьд бол 3300-тай хос турботой юм хөдөлгөөртэй одоо загвар LC300-ийн за VX тоногтой гэсэн үг. За мөн өвнөөс гадна G за энэ дээр бас танилцуулах боломжтой. За дизелийн хувьд болохоор мушгих хүч сайтай. За парта зам даван тулах чадвар өндөртэй гэдгээрээ давуу талтай. За ерөнхийдөө 300 дээр хүмүүсээс хамгийн их асууж байгаа асуулт нь за түлш голох уу гэж асууж байгаа. За манай дээр нийлүүлэгдэж байгаа Toyota-гийн одоо автомашинуудын хувьд бол түлш голно гэсэн юм нэг асуудал байхгүй. За тийм учраас тэнд бол та бүхэн санаа зовох хэрэггүй байх нь. За ууршаа 10 шатал хурдны хэрцэгтэй юм байгаа. За мушгих хүчний хувьд болохоор маш өндөр мушгих хүчтэй байдгаараа давуу талтай
Байна. За, VX тоногтой автомашинуудын хувьд за хурдлын линзэн гэрэл маань юм 3 линзэн гэрэлтэй болоод ирдэг. За, их гэрэл шүршигч бол байж байна. Урдаа 3 4 зам мэдрэгчтэй. За, 360 камертай болоод ирнэ. Хамгийн гол онцлог нь хамгийн өндөр тоногтойгоос гадна за тулч чадвар өндөртэй ийм автомашин байгаа. За, энэ автомашин дээр та бүхэн 8-р сар дээр захиалга өгөх боломжтой. За, өнгөө болон дотор суудлаа бол өөрсдөө ингээд захиад авчих боломжтой байгаа. За, гадны өнгөнүүдийн хувьд бол та бүхэн 8 өнгөний сонголтоо хийж болно. За, дотор суудлын дээр шаргал болон хар гэсэн тус суудлууд бол байдаг байна. За, хажуудлаас харах юм бол за хэдүүл ер нь GX загвартай нь ингээ харьцуулаад харъя. За, энэ зүүн гарталтай байгаа маань болохоор GX бензин V6 загвар. За, энэ хажуудлалт нь байгаа нь 3500-тай хос турбот дизель загвар байна. За, их гэрлүүд бол өөр болж ирж байгаа. Их гэрэл маань VX дээр 3 линзэн гэрэлтэй болоод ирнэ. За, мөн одоо их гэрэл шүршигч бол байрлаж байна. За, уртаа бол 4 зам мэдрэгчтэй 360 камераар л тус ялгагдаж байна. За, мөн дээрээс нь талин дээр та бүхэн харах юм бол тол бас VX дээр өөр болоод ирдэг. За, тол маань юм никл болоод ирж байна. За, GX тоногуд дээр бол их битага ажилхан бутагтай болоод ирнэ. Энэ үн тусын хідвэ гэсэн байна. За, дизель VX маань болохоор 267-аас 200,000 төгрөнгө үнэтэй. За, V6 GX-аар бензин маань болохоор 197-аас 400,000 төгрөнгө үнэтэй байдаг. За, V6 GX-аар бол энэ оны захиалга дууссан байна. За, яг энэ дизель VX олон ZX-үүд дээр 8-р сар дээр 5 давхан ширхэг ийм тооны хязгаартай захиалга авч байгаа. За, бод дугуун дээр бас ингээд өөрчлөлт ороод ирж байгаа та бүхэн харж байгаа. VX тоногтой автомашинууд маань 6 сала хромцсон гоёлын абуттай болж ирдэг бол GX цагрууд маань энгийн одоо үлдвэрийн одоо абуттай болоод ирдэг. За, ишлээд бол хаалганы байруул манаас юм никл хүрээтэй болж ирэхээс гадна за цонхны хүрээ маань юм никл алууд ирдэг байна. За, GX-үүдээр болохоор ийм энгийн их битага ажилхан болон одоо ийм бутагтай болоод ирдэг. За, VX-дэр болохоор талин никл болоод за цонхны хүрээ маань ийм гоёлын никл оруулахтай. За, хаалганы байрлууд бол бүгдээрээ одоо сенсор буюу мэдрэгчтэй болоод ирнэ. Урд хойд хаалга бүгд адилхан ийм мэдрэгчтэй байгаа. За, гох хэдүүлээ хайдлаас нь багажны хаалгаас эхлээд явъя. За, VX тоногтой загварууд бол тээшний хаалга автомат болоод за мөн дээрээс нь одоо тээшний хаалган дээр бол одоо зайгийн тааруулаад ингээд төгччихдэг бас юм систем байгаа. За, та бүхэн үсэх юм болвол одоо тээшний хаалга хаах та автомашин бас давхар төгжих юм боломжтой байдаг. За, 3 дугаар үнэний суудл бол LC 300 дээр яг одоо Prado-тай ижилхэн одоо хэвтэй байрлаар байрладаг болсон. За, VX тоногтой LC 300-ууд маань юм автомат суудлын тохиргоотой болоод ирснээрээ давааталтай. За, VX болон ZX тоногтой LC 300-уудын 3 дугаар үнэний суудл бол автомат байна. За, GX-үүд болохоор механик болоод ирдэг. За, ингээ автоматар бол 3 дугаар үнэний суудл маань дэлгэгт чинь за ер нь бол за багтамжийн үед бол нилээдгүй зайтай. За, мөн түнээс гадна за суудлын тус бүр дээр юм тайпси оролтууд бол эсээ 300 дээр нилээ нэмэгдсэн мөлий. За, 3 дугаар хүнийний зорчигч хүртэл тайпси оролтоор утас болон за үүшгийн хэрэгтэй зүйлсүүдэд цэнглээд явчих боломжтой. За, усундаа болон тохоо амрагчин дээрээ байрлсан байгааг та бүхэн харж байгаа. За, тэгээд энэ дээр бол суудлын зайг бас ингэж харуулчих. Ер нь нэлийн зайтай болоод ирсэн 3 дугаар үнийн суудлууд бол халах тохиргоо байхгүй. За, тохоо толгой амрагч бол маш амар ингээд дэше автоматар бууж суух бол харагдаж байна. За, ангийн үедээ хөдөө гадаа явах үедээ ч юм уу эсвэл
ямар нэгэн том ачаа очихаар болвол хоёрдугаар үеийнх асуудлыг хөвтүүлээ та бүхэн бас том загаар болвол ашиглах бүрэн боломжтойгоор ингээд давуу талтай. За галын өрийг бол манай автомашинч нэрсэн үед нь PDI тохиргоогоо хийгээд за ингээд хойтлолт бол байрлуулсан байна. Энэ дээр бол автомашинд хэрэгтэй байгаа нөгөө багчууд болон зослоо хоёр гурвалжин бол тус тус яг энэ хаалганы тэшний хэсэг дээр бол байж байгаа байгаа. За 100 ватын цахилгааны хөөсөр бас харагдчихээн. За ингээд автоматар бол 3 дахь гинний суудл сууж босч байгаа учраас бас их амар. За тэгээ 3 дахь гинний зорчиж бол хөгжмийн спикер, агааржуулалтын систем, за мөн дээрэс нь нөгөө утасны цэнгэлэгч зэрэг бол бүгд ингээд байрлаж байгаа. Урш хойш алгаадас ингээд өөрийнхөө тухайг тааруулаад тохируулчих боломжтой учраас за 3 дахь гинний зорчигч болвол за яг л ижилхэн 5 дахь гинний мэдрээд явах боломжтой болсноор давуу талтай. За. За энэ дэр манай 3-чаар камер харагдаж байна. 3-чаар камер хойтолтой мөн ижилхэн дөрвөн одоо ийм булангийн зам мэдрэгчтэй болон за VXZX-үүд бол бүгдээрээ борхоовны даалт хэлбрээр байрлсан нөгөө үед мань болохоро ил борхоовтой байдаг аа. За GXR-ийн хувьд бол за V6 бензиний хувьд бол энэ хонд тусал цахиалга тулсан байгаа. За яг энэ автомашины хувьд бас харилцагч түлхүүрээ аваад авчихсан учраас доторхтлыг харуулах боломжгүй энэ жоохон байж байгаа. Гаднаас нь бас VX-ийг танилцуулчаад тэгээд та бүхэнд мигмар жаргал бэмч хавдаас танилцуулнаа. Та лайв та хамтаагаарэ. За энэ маань болохоор шаргал судалтай. За өмнө нь бол LC 200-тэй харьцуулах юм бол нөө шаргал судал нь тэр жигтэй те нөө хаалганы одоо юу хавцсан үр юм шаргал байдаг болвол за яг энэ загвар дээр маань бол яг юм хаалганы хавцс хэсгүүд маань юм хар болоод ирсэн. За яг энэ тодорхой хэсгүүд маань юм шаргал оруулахтай. За хаалган дээр бол энэ бариулан гэсэн нийгэл болоод ирж байгаа та бүхэн харж байгаа. Гурван судал саналж байгаа. За энэ маань жолооны хүрд, за тойл, за дэ судлаа давхар гурван хүн маань ингээд саналаад явчих бүрэн боломжтой байна. За тэгээд доторлолт бол маш гоё гоё өөрчлөлтүүд гарсан. За VX бол за хэлтгч нар лого эргээд лайвын дараа холбогдё. За VX бол электрон самбартай, за жолооны хүрд, за суудлууд бол бүгдээрээ одоо халж хөрөх системтэй. За хинас самбарын бас тэлгц нилэн юм том болоод ирсэн та бүхэн харж байгаа. За ингээ харах юм бол хинас самбарын манд тэлгц нилэн том болоод ингээ ирсэн байгаа. За хөгжим маань болохоор JBL брэндийн хөгжимтэй, хөгжимний дэлгэц маань 11.6 инчийн одоо дэлгэцтэй хөгжимтэй, дээрэс нь CarPlay-тэй гэдгээрээ бас таа талтай. За одоо хөгжимнэрээс бол точ мэдрэгч зэрэг бол нэлээд гоёлоод ирчихсэн байна лээ. За ийм. За хөгжимний спикерийн тооны хувьд бол за 12 спикертэй юм хөгжимтэй байна. За ер нь бол 300-ийн за нэг том давуулал нь гэх юм бол жолооч холм зорчигч талаас за энэ хэсгүүдийг бол удиртай явахд илүү амар болсон байгаа. За өмнө нь бол 200 дээр яг энэ хэсэг дээр нөгөө сонголтын системүүд үүдсэн бол илүү дээшлээд за жолоочтаас илүү амар болсон. За энэ дээр нөгөө crawl control жолоолох системийн модууд бол байж байна. За электрон самбар дээр харагдчих та бүх харж байгаа. Sport normal eco гэх мэт сонголтуудаа бол хийгээд авчиж болно. Crawl control системтэй. За энэ дээр нөгөө нэг богино за эргэлтийн систем бас crawl control системэд дагаад ороод ирж байна. За энгийн үед бол H4 за одоо уулын уур ороодох юм те үед бол түлхээд L4 лүүгээ залгаад явчих боломжтой. За энэ дээр нөгөө одоо wireless charger буюу уцгүй цэнгэлэгч маань бол ийм их хөвтэйхэн болоод ирсэн байна. За ингээд маш амар. За юм байна. Энэ дээр болохоор нөгөө type-C холболтууд болон за мөн CarPlay холболт байна. За энэ дээр болохоор хүмүүс маань CarPlay-нууд type-C-тэй холбоод ингээд холбогдохгүй байна гэж их асууад байгаа. За яг энэ USB холболтондоо холбогдсноор таны CarPlay-с бүрэн ажиллах боломжтой байдаг шүү. За энэ дээр за мөн одоо холд систем болвол одоо хамгийн төвчлөлтөө үед хэрэгтэй систем байдаг. За жолооны бүс зүйлсэн байхад бол холд систем маань ажиллана. За энэ маань төвчлөлтөө үед бас
жолооч одоо тоормсон дээрээс одоо хөлөө аваад хоол системээ ажиллуулад явах бүрэн боломжтой. Ус унааны хэсгүүд бол ийм одоо том завиэкс загварууд юм дүүбө оруулахтай болоод ирдэг. За мөн түүнээс гадна одоо хоёрлын зорчигч мөн хоёр дахь ангийн зорчигчуд бүгд ингээд артлахаа хэсгээс хүртэл нэг пул бокс онгойлгох боломжтой. За кул бокс мөн ажиллаж байна. Би эсвэл энэ талаас онгойлгож болно. За ийм амар болсон. Хоёр тал гурван талаас одоо онгойхоос гадна кул бокс маань ийм тохоо амрагч нь илүү өргөн том болоод ирсэн. Тэгэхээр нөгөө одоо хоёр тал зорчиж байгаа зорчигчуд бол бүгдээрээ ингээд түр хоёр талаасаа тохоогоо ингээд ухтаа амраагаад төвчих боломжтой юм ашигсан кул бокс байна. За кул боксны хувьд бол 200-тай харьцуулах юм бол өргөний хэмжээ бол багасан. Гэхдээ нэлээд доош гүнзгий болсон байгаа. За ийм болсон байна. За кондишний температураар ажилладаг кул бокс систем нь байж байна. За дэдвэр игнэн дээр бол ийм суудлууд маань бүгдээрээ халж хүрэн. За энэ дээр л их амар. За нэгдүгээр суудлаа л ингээд халуучих нь байна. За кондишн систем бол ингээд удиртай авчихна. Тэг юм товчлуур дарахгүй ер нь юм дээш тааш хөдлөх хөдөлгөөнөр ингээд одоо тохиргоонуудаа хийж өчрөөс ер нь их амар болсон. За энэ дээр бас жолооны үр таална. Жолооны үрд бол яг энэ одоо дотор талтай дүүб нь орж ирээ ингээд энэ арсын хэсгүүд бол бүхэлдээ халддаг болцноро таваа талтай байгаа. За тэгээд яг одоо цахилгаан болон одоо хосолсон юм гидэрт очирч жолооны үрд бол маш юм хөнгөн зөөлөн болсон байгаа. За авсан хүмүүс л маш одоо хөнгөн байгаа гэдгээр нь. За дуртай байгаа. За нэгдүгээр игнэн дээр бол ийм хоёрдугаар игнэл бас хэдүүлээ ороод харъя. За үүний дараас нөгөө нэг 8-р сар захиалах боломжтой ZX загвар дээр бас очиж танилцуулах учраас та бүхэн лайв тага хамт байгаа 8 сар захиалах боломжтой байгаа нөгөө загваруудынхаа мэдээлэлээ аваарай. За өнөөдөр бол манай 21 загварт ажиллах учраас бас ирээд үзэж сонирхох бол бүрэн боломж байна. За 2-р ангийн дээр бол GBL-ийн хөгжим энд ороод ирж байна. За GBL-ийн хөгжим бол LC200 VX тоногтой автомашинууд дээр хүртэл байсан. Хүмүүс бас нилээдгүй одоо дууралтыг нь бол мэддэг болсон байгаа. Маш гоё дууралттай, шингэн дууралттай юм. Сайн чанарын хөгжим гэдгээрээ даваа талтай. За 200 дээрээс юм бол 300 дээр мань хүртэл ингээ хүрээд ирсэн байна. За VX тоногтой автомашинууд бас энэ жижиг хилтгүй юм тоногуд байдаг. Жишээлбэл хаалга нэгтгэдэг энэ Land Cruiser гэсэн бичиглэл бол хасаад ирж байна. За суудлууд бол бүгд юм арьсан суудалтай. За хүүхдийн суудал бэхлэгчүүд бол ингээд 2-р ангийн дээр байрлсан байна. Мөн түүнээс гадна за 2-р ангийн суудлууд бол VX дээр бол бүгд ингээ хааллах болон хөрч байгаа. За мөн одоо түрүүн хилсэнчлийн Type-C оролтууд бол бүгд 1-р игнээ, 2-р игнээ, 3-р игнээ төртл ингээ байгаа учраас хүн тус бүр өөрсдийнхөө нөгөө нэг хамгийн эртээ шаардлагатай байдаг гар утас тийм ээ. Одоо нүд бүх зэрэг зинглээд авчих бүрэн боломжтой. За энэ дотор салоны гэрэлтүүлгүүд нь хөртлөх гоё л. За одоо энэ гэрлүүд бас гоё туснаа. За ийм цайвар цагаан тусгалтай. За тэгээд ийм дандаа гоё юм хар суртаа болоод ирсэн байгаа. За яг одоо танилцуулж байгаа загвар маань LC300 VX дизел хай загвар байна. 3500 хос турботой. За 8-р сар дээр 5 ширхэг. За захиалга авах боломжтой байгаа автомашина танилцуулж байна. За энэ загваруудын хувьд бол бүгдээрээ одоо эзэнтэй болцсон бүх харилцагч нар маань бол өнөөдөр маргааштай төлбөрөө төлцөг хүлээж гээсэн. Одоо ирээд авахар ингээд эзнээ хүлээж байгаа автомашинууд байна. За яг энэ автомашиныг та сонирч явах юм болвол манай шоурумыг зорж ирээд ирэх 8-р сар дээр байх автомашин дээр захиалга өгөх боломжтой байна. За ер нь бол VX дизел болон за ZX зэрэг загваруудаар хамгийн наанда буюу 8 сард манайх захиалга авахаар ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр цөөхөн тоотой буюу тооны хязгаартай байгаа бүх автомашинуудын загвар дээр за тийм учраас цөөхөн байгаа захиалгын дээр та бүхэн захиалга өгөөд за автомашина хурж ирээд худалдаа аваарэ гэж хэлмээр байна. За энэ дээр нөгөө энэ оны захиалга дууссан байгаа бензин V6 GXR загвар байна. За энэ загвар маань болохоор ерөөсөө энэ оны захиалга дуусчихсан учраас за ирэх он дээр хэдийн тоогоор нийлүүлэхээс шалтгаалаад захиалга авахар байгаа. За үнийн нөгөө 197 сая 400 мянган төгрөний үнэтэй ийм загвар байгаа шүү. За хэлээ дараагийн загвар болох ZX буюу одоо LC300 юм бас нэлээд тоног өндөртэй загвар
Лөө очий. За энэ маань суудлын өнгөн шинэ хөрөн өнгөтэй суудл шиг харагдчихээн. Тэгэхээр түн ZX дээр захиалах боломжтой байгаа. 5 ширхэг автомашин 8 дугаар сар дээр байгаа учраас үргэлжлүүлээ ZX-ийг танилцуулъя гэж бодож байна. За ZX маань VX-с ялгагдах нэг хид хідэн тоногийн нэмэлтүүдтэй байгаа. За ерөнхийдөө бол одоо манайхны хэлдэг urban style гэдэг тийм ээ эсвэл VXR зэрэг загвар шиг одоо маш гоё голийн загвар байгаа. GR Sport хизээ гарах вэ гэд асуусан байна. Батбаяр баас хүмүүс лайвын дараас гочгнэрээ га дугаарлуу залгаарай. Танд илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэе. Ер нь бол одоо үйлдвэрлэгдээд Монгол руу нийлүүлэх нь бас цаг хугацааны асуудал болсон байгаа. За энэ загвар дээр болохоор за нэмэлт хормоо энэ дээр гарч ирж байгаа. За одоо яг харах юм бол нүүрний нөгөө сетик хэсэг маань илүү юм том зайтай болоод ирнэ. Сэтг хоорондын зай бол VX-ууд дээр юм нарийн байсан бол ZX дээр юм том зайтай болоод ирнэ. За мөн дээрэс нь одоо нэмэлт юм хормын ол нэмэгдээд ирж байгаа. За тэгс нэрэн нөө манангийн гэрэл маань илүү доошилсан байгаа та бүхэн харж байгаа. За энэ хормоо бол одоо ZX-ийн хамгийн бас гоё харагдулж байгаа нэг тоног байна. За мөн дээрэс нь 20 инчийн гоёлын обуудтай болоод ирнэ. За энэ маань одоо зөвхөн ZX загвар дээр ирж байгаа юм гоёлын никл хромцсон обууд байгаа. За дугаа обуудны хэмжээний хувьд болохоор за 265 55 20 гэсэн дугуйтай одоо дугуй илүү нарийнсан байгаа юм гоёлын обууд бол ZX дээр маань нэмэгдэж байна. За гişгүүр бол их бинэсээ сасан гоёлын гişгүүртэй. За нэлээ хойшлоод бас нөгөө хөл мэдрэгчтэй багашны хаалгыг олвол ажиллуулж үзье те. За смарт хөөрөө бол картаа авчна. За мөн одоо ZX маань зөвхөн ZX загвар дээр kick sensor буюу одоо хөл мэдрэгчтэйгээр давуу талтай байна. За ингээ хөл гартал төлхүүр байгаа. За үгээрээ ингээд хөл мэдрэгчээр тэшний алхаа бол нэчгэнэ. За эмгтээчүүдэд ялангуяа за ер нь бол ингээ хоёр гартаа юм уу барьцсан тийм ээ. Ингээд тэшний алганы их үед хамгийн их хэрэг болдог байж байна. За ингээд ерөөсө төвчлөөр дарахгүйгээр хөл мэдрэгчээр болов тэшний алга нээж хаадаг систем маань зөвхөн ZX загвар дээр байдаг юм байгаа. За хойдлын бас нөө манангийн гэрэл бас ZX дээр их гоё болоод ирдэг. Им нэг гэл хүрээ бүхий гоёлын манангийн гэрэлтэй болоод ирнэ. За хойно мөн дөрөн зай мэдрэгчтэй. За ийм байж байна. За тэшний алга нэлж гаад хэдүүлээс улаан хүрэн салоны болон дотор салонд ирэх бас өөрчлөлтүүдийг харъя те. За сая хилсэнчлэн нөгөө VX дээр байсанчлан 3 дахь нэний суудл бол автомат бүх юмнууд нь л ижлэхэн байгаа. За мөн түүнээс гадна энэ мань болохоор хүрэн суудлтай байж байна. Хар хүрэн судалтай. За арах юм бол ер нь одоо хевсэнцэр зэргүүд бол бүгд хаар. За хажуудлын панел хэсэг мөн дээврийн одоо хэсгүүд маань хүртэл юм хар өнгөтэй байгаа. За судал дээр бол маш гоё хүрэн оруулах орж ирдгээрээ одоо ZX маань одоо судлын өнгө нэг илүү тоногтой байдаг. За хөлөр бас хач тийм ээ. За kick sensor бол ZX дээр нэмэгддэг байх нь. За дотор салон дээр энэ хойтлын хоёр дэлгэцэх VX дээр байгаа юу гэсэн хамгийн их одоо асуулт өгдөг. Зөвхөн ZX загвар дээр артлын одоо хойтлын хоёр дэлгэц бол байрлаж байгаа. За эвгүүрээ бас нэг одоо тоногийн илүүтэй болоод ирж гээ. За энэ дээр бас мөн чихвч болон удирлаг дагалтахгүй. За мэдрэгчтэй учраас шууд хойтлоосаа ингээд метрэд ажиллуулчдаг болсон байна. За мөн гадуур нь бас нөгөө нэг хэсэг 200 гэх шиг марсан одоо кейс бол даалтдаг байгаа шүү. За дотор талаас нь хэлж жолооч энэнээс харъя те. За ийм гоё хүрэн судалтай. За хүрэн судал бол нэгэн гүн хүрэн хар хөсөлсөн. За зөвхөн ZX дээр байдаг ийм судлын өнгө гэж байна. За ингээ харах юм бол толгой амрагчуд бол бүгдээрээ хар за нуруу болон суудлын хэсгүүд дандаа юм гоё хүрэн улаан оруулахтай болоод ирсэн байж байна.
За хар салон бас байна, шаргал салон бас байна. Тэгээ энэ гурван өнгнөөс та бүхэн 8 дугаар сард ирэх автомашин дээр л шууд захиалга өгчих бүрэн боломжтой байгаа. За ZX Jaguar дээр бол эдгээр ялгаанууд бас нэмэгддэг байх нэ. За дээврүүд бол ийм хар дээврт болоод ирж байгаа. За хаалганы хавц хэсгүүд бол хар. За мөн тохоо амрагч хэсгүүд нь бүгдээрээ ийм байрвал хэсгүүд нь ийм гоёлын хүр орлоготой болж ирж байна. За тэгээ 2 дугаарыг нэн дээр бол энэ хоёр дилэгц за JBL-ийн хөгжмнүүд бол маш гоё шингэн дууралттай ингээ байж байдаг. За ерөөсө гадна харагдах байдлын хувьд бол нэмэлт хормой 20 инчийн гоёлын обууд за тэгээд одоо нэмэлт хормонуудаараа ялагдчих байна. За мөн дээрэс нь нөгөө хөл мэдрэгчтэй тээшний хаалга маа нээж хаагдахаас гадна за дотор салон дээр энэ хоёр хойно харагдаж байгаа дэлгэцүүд бол нэмэлтээр байрлсан байж байна. За энэ загварын хувьд үнийн дүнгийн хувьд 293 сая 900 мянган төгрөгийн үнэтэй. За тэгэхээр та 8-р сард ирэх автомашин дээр бол захиалга өгөх бүрэн боломжтой байгаа. За өнгөө болон дотор суудлаа бол захиалж болно. За энэ цагаан өнгө байна. За мөн ZX дээр шин цагаан өнгө гэж бас байдаг. За шин цагаан болон сувтан цагаан гэсэн өнгөнүүдээс бол сонголт хийгээд авах боломжтой. Дотор суудлын хувьд шаргал, хүрэн, хар гэсэн суудлууд дээр бол сонголтуудаа өгч болох нэ. Бензин 3500 хосторбатай загвар байгаа. За мөн дээрэс нь дизел за 3500 хосторботой хөдөлгөөрүүд дээр тус тус захиалга өгч болно. За дизел VX хэвд бол 267 сая 200 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За энэ нэг харагдчаа ZX манд 293 сая 900 мянган төгрөгийн үнэтэйгээр тус тус манай дээр борлуулагдах боломжтой байна. За асуултууд энэ нэг харъя. За GR Sport дээр мөн бас та бүхэн лайвын дараа гачг руу залгаад мэдээл авчих бүрэн боломжтой байгаа. За бусад загвар болох одоо нөө GXR дизел болон VX загварууд дээрээс 11-р сар дээр тоотой идэхэн захиалга байгаа. Ерөнхийдөө бол манайх за 7 өнөخت нэг цөөхөн идэхэн захиалга аваад элсээ 300-ийн захиалга ерөн зогсоор харагдчихэ. Тэгэхээр та бүхэн яг энэ загварыг сонирхож авах юм болвол хурж ирээд за үзэж сонирхоод харилцагч нарын ахас юм захиалга өгөөд ер нь хүлээж авах юм бол энэ ондоо бахтаад элсээ 300-тай болох боломж байна. За манай элсээ 300-аас гадна сая нөө лайвын их бас Prado 150-400-тай хөдөлгөөртэй одоо нийлүүлж байгаа 6-р сар дээр захиалга өгөх боломжтой. За энэ асалт нь бас та бүхэн сонсож байгаа бол 400-тай хөдөлгөөр бас нэлээд хүчтэй асаж байгаа. Маш гоё. За өөр 6 сар дээр 194 сая 300 мянган төгрөгөөр 194 сая 184 сая 500 мянган төгрөгөөр захиалж олно. За уучлаарай. Лайвын дараа эргээ залгая. Та бүхэн. Одоо тун утахгүй лайв манд дуусчин. Түүний дараа эргэж залгаад мэдээллүүдийн хүргээд явъя. За энэ загвар дээр бол 6 сар дээр захиалга өгөх боломжтой. Элсээ 300-ийн бусад 2 загвар дээр 8 сард болон 11-р сар дээр манайх тус тус захиалга авж байгаа. За төлбөрийн дүн захиалга төлбөрийн хувьд бол 100% төлбөртэй байна. За мөн Dalser-ийн автомашинуудыг манайх нийлүүлж байгаа. Dalser дээр бол мөн 6 сард одоо ямар машин нийлүүлж байгаасан та бүхэн захиалга өгч болохоор байна. За энэ дундас RAV4 автомашин харагдчихэна. За манайх дээр RAV4 автомашин дээр та үнийн дүнгийн уршлахаа 20% төлөө захиалах боломжтой. За манай дээр бензин медиум болон за бензин хай, HV хай гэсэн гурван төрөлтэй ирдэг. За энэ бол медиум загвар ээ. Урт хоёр хөтлөгчтэй. За медиум загвар бол RAV4 дээр бас нэлээд гоё болоод ирсэн байгаа. Үнийн дүнгийн хувьд бол 110 сая 700 мянган төгрөгийн үнэтэй та үнийхээ 20% төлөөд ингээд захиалга өгөх бүрэн боломжтой. За ирж байгаа сарууд дээр болов 4-р сар дээр одтаа арын өнгөтэй шаргал судалтай байгаа. За мөн дээрэс нь 5-р сар дээр улаан өнгөтэй болон цагаан өнгөтэй, хар хүүхэн өнгөтэй байгаа. Тэгэхээр та яг эдгээрээс үнийн өнгийнхээ 20% төлөөд захиалчиж болно. За энэ автомашины нэг том давуу тал нь бол хот хөдөөгөө унаж ашиглах боломжтой. За мөн түүнээсээ гадна цоо шин, за дээрэс нь гэр бүлийн хэрэгцээнд, за ер нь одоо
хүс салхгүйгээр ингээд унаад ашиглах боломжтойгоор даваа талтай байна. За RAV 4-ийн хувьд бол medium загвар нь 110 сая 700 мянган төгрөнтэйг сая хэлсэн. За ухрын камертай хөвчмтэй болоод ирснээр даваа талтай. За гадна талаас харах юм бол за ер нь бол одоо овер хэмжээний хувьд бол маш багтай. Дээрэс нь одоо доктор тоногуд бол нэлээд сайжирчсэн байгаа медиум загвар дээр. За тэгэд захиалгын хувьд бол та бүхэн уршлахаа өрөө төлөөд шинэ автомашины нөгөө уршлахаа төлөөд 1.1% хүүтэй ингээд зээлэндээ хамрагдаад автомашины бол өөр юм болох бүрэн боломжтойгоор даваа талтай. За энэ автомашины бас захиалгын хувьд бол 20% гэдгээрээ бас даваа талтай байгаа. За доктор суудлын хувьд шаргал болон хар суудлын өнгөтэй. За шаргал хар суудлын өнгө бол нэлээд цөөхөн ирдэг. За энэ 5 дугаар сар дээрээс иржээс нараа даваа талтай байна. За 5 сар захиалах боломжтой. RAV 4-ийн мэдээллийг би яг одоо хэлээд өгье. Хоттой өнгөтэй шаргал суудалтай, яг энэ харагдчихсан сувтан цагаан өнгөтэй, за хар суудалтай тус тус ирэхээр байна. Энэ хоёр дээр хойлон дээр нь одоогийн байдлаар захиалга явагдаагүй байгаа учраас та уршлахаа өрөө бай төлөөд ингэ захиалчиж болохоор. За ингээ хаалганы авц хэсэг нь бол хэдийн одоо дааван судалтай гэсэн хаалганы авц хэсэг нь арчиж зөвлөхөд амар юм арсан болоод ирдэг. За судал маань дааван болоо, судлын тохирхоо бол юм механик байл болж ирнэ. За медиум загвар хэдийч за харах юм бол хинах самбар электрон байгаа. За тэгээ дээрээс нь смарт л хүртэ болж ирнэ. За юм гоё смарт л хүртэй. За хөвчм бол Android хөвлийн системийн хөвчмтэй, ухрын камертай болоод ирснээр мөн даваа талтай. За medium загвар хэдэж нэлээд сайн тоногтой болоод ирсэн нь RAV 4-ийн хувьд. За хөвчм маань бол мэдрэгчтэй, Miracast-тай, одоо Android хөвлийн системийн хөвчм бол байгаа. За мөн түүнээс гадна за энэ дээр бол нөгөө USB холболтууд. За яг энэ хоосон зэдрэс хамгийн амар утсаа тавьчих юм боломжтой. Дээрэс нь за цахилгаан кардан болон нөгөө хоолт системүүд бол медиум загвар дээр хүртэл ингээ ороод ирдэг байгаа. За мөн түүнээс гадна эко нормал спорт гэсэн одоо сонголтуудаас бол та бүхэн сонголтоо хийгээд одоо шулуун замд бол тэ спорт дээр хурдтай явах за төвжирэлтэй үед бол экосистем бол хоолт системийг давхар ажиллуулад ингээ явах боломжтой. За хоолт системийг ажиллуулахдаа нэг анхаарах хэвээр зүйл байдаг. За хамгаалтын бүсийг заавал зүйсэн байх хэвээр. За төвжирэлтэй үед бол чулуучийн хөлийг бол маш сайн амрааж өгдөгөрөө даваа талтай байна. Үнийн дүнгийн үед бол 110 сая 700 мянган төгрөний үнэтэй RAV 4. За бензин медиум загвар, бензин медиум загвар 2.0 бензин хөдөлгүүртэй. Энэ автомашин бол одоо маш ухаалаг шийдэл болж өгдөг байгаа. За хот дотор болох хот хөдөөгөө ашиглах боломжтой, шатгуун зарцуулалт багтай. За тоног сайтай. За дээрэс нь одоо зай хэмжээ бол одоо томтой гих метис давуу талууд бол дуртад барахгүй байна. За ирэх сарууд дээр буюу за 4-р сар дээр оттой өнгөтэй шаргал суудалтай, 5-р сар дээр бол оттой өнгөтэй шаргал суудалтай, яг энэ харагдчих цагаан өнгөтэй хар суудалтай гэж тус тус захиалах боломжтой байна. Үзүүлэнгийн заалдаа ганц Toyota Supra оруулж ирж зарж болтгүй мө ихэнх нь CUV мэнгэл байх юм аа гэсэн мэн. За манайхаас ер нь яг манай дээр Toyota дээр манай Монголын нөхцөл нийлүүлэх боломжтой автомашинуудын хувьд бол за сая шинэ гарсан энэ NS 300-аас гадна за энэ RAV 4 одоо 3 төрлийн тоногтой Prado 150 за тэгээд Alseri автомашинууд Hilux за дээрэс нь одоо Toyota Grania гих мэт одоо тодорхой тооны автомашинууд нийлүүлдэг. За манай одоо Монголын шатхуун болон за цаг өөр амьсгалт хамгийн их тохиромжтой эвдрэл гинтл баг гарах ийм автомашинуудаас Toyota Corporation нийлүүлдэг байгаа. За одоо бол Toyota Sales Mongolia гэдэг компани манайх руу бас ямархуу тоогоор хэдий тоогоор ямар ямар машинуудыг одоо сард нийлүүлэх юм бол бид бүхэнд одоо өмнөх 2-3 сараас нь мэдэгддэг юм болсон байгаа. За тэгээд яг энэ RAV 4 бол одоо сүүлийн үед хамгийн их хүмүүс захиалж унж байгаа. За ер нь бол нэлээ одоо өөрсдийнх нь хэрэгцээ шаардлагад хангасан гэдгээрээ даваа талтай болоод ирсэн ийм автомашин байна. За дотор 2 дугаар гинэний суудлууд ер нь одоо даван суудлын медиум загварууд маань бүгдээ суудл бол хална гэж халах тохирол байхгүй. За тэгтээ 4 зооны халаалтын системтэй болж ирнэ. За бүгдээрээ үйлдвэрээсээ бас юм ногоон буралтай шилтэй ирдэг болвол за манай дээр яг энэ урамшуул цанхны хар асыг бол наагаад ингээд
Наад үг байна. За энэ дэр нөө ухрын камер харагдчихээн. За тэршний халуун бас ийм механик болоод ирж байгаа. Сая элси 300 дээрээс нөө хөл мэдрэгчтэй ийм нөгөө тэршний халуун нээж хаах одоо үйлдэл байсан болвол яг энэ RAV4 HV High буюу одоо загвар дээр нь 147 сая 600 мянган төгрөгөөр ирдэг тэр загвар дээр бас яг тухайн тоног байдаг байгаа. За ингээ харах юм бол 3 дугаар гинэ бас нилээн одоо багаж нисгэл нилээн том зайтай. Маш том зайтай. За жижиг одоо автомашины хөдөлсөн ч гэсэндээ нилээн. Зай талбай нь сайн. За энэ дээр за энэ зай талбай хаа мундо талд нь одоо нөөц дугуйга болон багаж хэрэгслүүдээс ингээд давхар тавьчдаг байгаа. За энэ зайн дээр бол та гэр бүлтэй за олон хүмүүстэй айлбал хүмүүсийн хаан суудлын зэрхийг бол хангалттай багтаачхаар юм зайтай байгаа. За урталтаа бол зай мэдрэгч байхгүй медиум зай үрдээр за харин хойноо дөрөн ширхэгийн булангийн зай мэдрэгчтэй болоод ирдэг байгаа. За энэ RAV4 бензин медиум загварыг та бүхэн сонирхож байгаа юм бол ирээрээ за мөн одоо ойрын хугацаанд буюу 4 дугаар сар болон 5 дугаар сар дээр манай дээр нийлүүлэх боломжтой. За өнгөний сонголтын хувьд бол цагаан өнгөтэй, хар өнгөтэй, за суудлын сонголтын хувьд бол мөн хар өнгийн суудлаас ирж байгаагаараа даваа талтай. За хүмүүс сүүлийн үед бас нэлээх хар суудлын өнгийг асуудаг болсон. Тэгэхээр яг энэ загвар дээр та бүхэн 4 дугаар сар болон 5 дугаар сар дээр цахиалга өгөөд явчиж болохоор байна. Урьдчилан 20% төлөөд цахиалах боломжтой. Зөвхөн медиум загвар гэхгүй бензин хай загвар дээр та жишээлбэл 5 сар дээр улаан өнгөтэй шаргал судалтыг цахиалж болно. HV high боё hybrid high дээр мөн одоо улаан өнгөтэй шаргал судалтайг бол цахиалах боломжтой. За 3 одоо ийм тонгийн ялгаатай загварууд байдаг. За ийм байгаа. Тэгээд урьдчилан 20% төлнө гэдгээрээ одоо арай бага урьдчилан төлдгөөрөө мөн давуу талтай ийм загвар байж байна. За түүний дараагийн загвар бол LC 300 ZX бензин хай загвар байгаа. За энийг бол та хамгийн ойртой буюу 8 сар дээр ирэх тахан ширхэг автомашин дээр цахиалга өгөх боломжтойгоор давуу талтай байна. За бас гадны өнгөний хувьд бол та 8 өнгөний сонголтоос өөрөө сонгочиж болно. За мөн дотор суудлын хувьд бол шаргал, хаар, хүрэн гэсэн суудлын өнгөнүүдээс сонгоод 8 сар дээр бол 100% төлбөрөөр төлснөөр 8 дугаар сард ирэх боломжтой. За бэлэн ерөөс LC 300 байхгүй. Энэ шоурумд байгаа одоо энэ эдгээр автомашинууд бол өмнөх саруудад захиалжсан 100% төлбөрөөр төлчихсэн хүмүүсийн автомашинуудыг бид бүхэн нөө харилцагч нэрж авахаас өмнө та бүхэндээ ирэх саруудад захиалах боломжтойгоос нь ингээд загварын дэлгэрэнгүй танилцуулаад байж байгаа шүү гэж хэлмээрэн. За дараагийн загвар болохоор LC 300 Land Cruiser 300 VX Diesel High загвар байгаа. За Diesel High-ийн хувьд бол 277 сая 200 мянган төгрөний үнэтэй мөн одоо 5 дугаар сар дээр 5 ширхэг одоо 8 дугаар сар дээр 5 ширхэг захиалах боломжтой. За мөн л өнгө болно судлаа одоо хилээ захиалчиж болно. Гадны 8 өнгөний сонголт дотор судлалтай шаргал болно. Хар гэсэн суудлын өмнө сонголтоос бол цахиалах боломжтой. За Prado 150 сонирхын үн хідвэ гэсэн байна. За Prado 150-ыг бас лайв ихэнх нэлен дэлгэрэнгүй танилцуулсан. Яг энэ шоурумд байгаа Prado-гийн хувьд бол 4.0-тай одоо бензин хөдөлгүүртэй одоо манай дээр хамгийн анхны ирж байгаа 4.0 хөдөлгүүртэй Prado байна. За яг энийг бол та 6 дугаар сар дээр 184 сая 500 мянган төгрөний үнэтэйгээр захиалах боломжтой. За харин NAN буюу 5 дугаар сар дээр дизел хөдөлгүүртэй 2800 single turbo-той Prado 150-ыг 174 сая 500 мянган төгрөөр тус тус захиалах боломжтой байна. За яг одоогийн байдлаар энэ хүү загвар дээр 4.0-той дээр нь 6 дугаар сард за дизел дээр бол 5 дугаар сард тус тус цахиалгыг бол авж байна. За яг бэлэн бол одоо энэ өнгөрсөн бараг 2 жилийн хугацаанд манай агуулгад бол за жил гарны хугацаанд ер нь агуулгад цоо шин автомашин гэж бол огт байгаагүй. Дандаа нөгөө ирж байгаа автомашинууд тэр та бүхэн цахиалгаа өгөөд ерөөсөө бид бүхэн дандаа цахиалгын дагуу ажиллаж юм. Цахиалгаа өгөөд одоо ирээл ерөөсөө автомашиныг хүлээгээд авч байна. Тэгэхээр энэ ондоо ер нь автомашин за тэрсмэ 300 тийм ээ манай дээрээс борлуулагддаг автомашин худалдаж авахар сонирч байгаа хүмүүс маань бол одоо цахиалгаа өгөөд за цахиалсан ха дараа одоо ерөөсөө автомашиныг хүлээж авах нь бол илүү боломжтой болсон байна. Ер нь бол одоо яг билээ агуулхад одоо нөөцөнд байгаа сонголтоо хийгээд авах бол энэ жилийн хувьд л ямар ч боломжгүй болсон гэж та бүхэн ойлгож байна. Ерөөхдөө нийлүүлэгдэж байгаа автомашины тоо ер нь хязгаартай байгаа.
За ер нь бол энэ нэг 7 хоног гэхэд баг одоо энэ цаартаа манай цахиалга бол дүүрэх болов гэж хараад байна. Тэгэхээр яг авт машин сонирхоод авч байгаа хүмүүс манай хам бол өнөөдөр манай 21 цаг хүртэл ажиллах учраас хурж ирээд за авто сонирхоод цахиалга өгөх бүрэн боломжтой. За юм байна шүү. Тэгээд өдрийн лайв та хаан тийсэн та бүхэндээ баярлалаа. Оройныхаа лайвараас эргээд уулзъя. За өөр асууж тодруулах зүйл байх юм бол гарчин дээр байгаа дугаарууд руу холбогдоо. Та бүхэн мэдээлүүдээ аваад явчих боломжтой. За Lexus Lexus-ийн хувьд бол манайх Toyota-гийн нөгөө Albias-ны дилер. За яг Lexus юм бол Albias-ны явах биш. Тийм болохоор тодорхой мэдээлэл бол лайв руу боломжгүй байдаг. Тэгэхээр та гарчин дээр байгаа дугаарлууд залгаад ингээд одоо мэдээлэл авах бол боломжтой байгаа. За өнөөдөр амралтын өдөр хэдий ч яг одоо үнэ сонирх боломжтой автомашиныг шоурумд ирсэнтэй холбоотой маш олон хүмүүсээс ирж автомашинуудаа үзэж сонирхож байна. За тэр тусмаа энэ Prado 150 40-та хөдөлгөөртэй автомашины хувьд бол маш олон хүмүүсийн анхаарлыг татчих байгаа юм байна. За тэгээд лайв та хамт исэн та бүхэндээ баярлалаа. Оройн лайвараа хэрэгэд үлзээ. Амралтын өдрүүдэд хай тухтай сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа.